Хайртай ээждээ багш нарын баярын мэнд хүргэе. Намайг өдөж өргөж хүмүүжүүлсэн тандаа баярлалаа. Эндээ. Хайртай шүү. Ээждээ багш нарын баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Намайг төрүүлж өсгөсөнд баярлалаа. Хайртай ээждээ баярын мэнд хүргэе. Багш нарын баярын мэнд хүргэе. Уурлаж гомдож байдаг байсан бол уучлаарай. Хайртай шүү ээжээ. Хайртай эмээдээ баярын мэнд хүргэе. Зөндөө олон багш нар байдаг. Дундаас та бол хамгийн өрхөм шүү. Эмээдээ хайртай шүү. Бэлхмаа багшдаа хайртай шүү. Багш нарын баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Жагаа ээжээ танд багш нарын баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. Өнөө багшдаа багш нарын баярын мэнд хүргэе. Бүх багш нартаа баярын мэнд хүргэе. Багшдаа болон бүх багш нартаа баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Хайртай ээждээ багш нарын баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Тэгээ багш нарын баярын мэнд хүргэе. Та хамгийн хөөрхөн ээж шүү. Аав ээждээ баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Зарим нэгтээ багш нарын баярын мэндийг хүргэе. Та үнэхээр мундаг, хайртай шүү. Энгийн багш Нарангэрэл багшдаа мөн хайртай ээждээ багш нарын баярын мэнд хүргэе. Хайртай надаа багш нарын баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Багш нарын мэнд хүргэе. Хайртай шүү. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Юуны түрүүнд энэхүү сайхан мэндчилгээг дэвшүүлэх боломж олгосон хөөрхөн дүү нартаа маш их баярлалаа. Би бага ангийн Болдмогшийн охин байна. Охиныхоо төлөө бүхнээ зориулдаг ээждээ маш их баярладаг шүү. За, миний охиныхоо дэргэд эрүүл энх урт удаан хамт байгаарай. Тэгээд тандаа хязгааргүй хайртай шүү. За, тэгээ ээждээ болон хичээл зааж байсан багш нартаа, нийт багш ажилчдаа энэхүү сайхан баярын мэндийг хүргээд та бүхэндээ аз жаргал, эрүүл энх, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Та бүхэн маань баяраа хамтдаа сайхан тэмдэглэцгээгээрэй. Хайртай охиндоо багш нарын баярын мэндийг хүргэе. Улам их хичээж ажиллаарай. Мөн багш нартаа баярын мэндийг хүргэе. Сайхан баярлацгаагаарай, хүүхдүүдээ. За, сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Хайртагч Жанжин ламдаа Монголын багш нарын баярын мэнд хүргэе. Та минь өөрийн мэдлэг ухаанаа харамгүй зориулан олон шавь нарынхаа ирээдүйг өрөлдүүлж байгаа юм шүү. Тандаа маш их хайртай шүү. За, ингээд Зүүн Бэлээ сумынхаа ерөнхий улир зүйлийн сургуулийн багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. Та бүхэн минь сайхан баярлаарай. Дэлхийн багш нарын 31 дахь өдөр, Монголын багш нарын 59 дахь өдрийн баярын мэндийг нийт багш нартаа болон хайртай ээждээ хүргэе. Ардын багшийн яруу алдар бадартугай та бүхэн сайхан баярлацгаагаарай. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Хайртай ээждээ болон хүндэт багш нартаа багш нарын баярын мэнд дэвшүүлье. Охин ээждээ хайртай шүү. Таны минь сайн улс бүхэн бүтэмжтэй байх болтугай. Сайн байцгаана уу? Банзарчийн эхнэр байна. За, хайртай багш нарын баярын мэнд хүргэе. Цаашдынх нь ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд сайн аав, сайн хань байдагт чамдаа баярладаг шүү. Охин бид хоёр нь чамдаа хязгааргүй хайртай шүү. За, тэгээ бүх багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. Хайрт охин Нямгэрэлдээ Монголын багш нарын баярын мэндийг хүргэе. Миний охин ээжийнхээ мэргэжлийг эзэмшээд багшийн нэр хүндийг өндөрт өргөж яваад нь ээж аав нь бахархаж явдаг шүү. Хайртай шүү охиндоо. Дэлхийн багш нарын 31 дахь өдөр, Монголын багш нарын 59 дахь өдрийн гал халуун баярын мэндийг хайрт аав тандаа хүргэж байна. Та минь үр хүүхдүүд биднийхээ дэргэд урт наслаж, удаан жаргаж, эрүүл энх оршоорой. Та минь мундаг багш шүү. Тандаа үр хүүхдүүдийнх нь зүгээс хайртай шүү гээд багш нарын баярын мэндчилгээ дэвшүүлж байна. Хайртай шүү аав аа. Охиндоо багш нарын баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртагч Оюун чимэг, бэрэгч Ган чимэг хоёртон дэлхийн багш нарын 31 дахь өдөр, Монголын багш нарын 59 дахь өдрийн баярын мэндийг дэвшүүлье. Багш та хормойноос нь найз замаар эрдмийн хишигтэн, багш та хоёр үгнээс нь 10 эрдэм завсарладаг гүн ухаантан, багш та хорвоог гийгүүлэхээр тэнгэрд ургасан наран саран, багш та хойчийн тулд ирээдүйгээс айлчилсан номон элчин билээ. Сайн уу? Миний хөөрхөн жижигхэн ханаа. Дэлхийн багш нарын 59, Монголын багш нарын 31 дахь өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ бичлэгээр таньдаа сэтгэлийнхээ үгийг хэлээд уулзах болсондоо бас маш их олзуурхаштай байна. Тэгээд хажууд минь сэтгэлд минь ингээд одоо үргэлж ингээд түшиг дэм болдог. Холоос ч гэсэн ингээд дандаа сэтгэлийн дэм хайрладаг, ярилцдаг ийм хөөрхөн хоёр эгчтэй. Заримдаа маш их санадаг гэнэт гэнэт. Тэгэл санахаараа хошин шиг ингээд очиод уулзаад тэврээд авмаар. Гэхдээ манай хоёр эгч тийм нялуун биш. Уулзахаар яг ингээд уулзаад хамт байхаар хайртай шүү энэ тэр гээл нэг тийм нялуурдаггүй. Тэгээ яг ингээд хагтай хамт байхаар ингээд маш гоё хамт байхаар ингээд хэлэхгүй хэрнээсээ санаад байна гэж ч гэсэн ингээ холоос ч гэсэн маш их тийм хэлээд байдаггүй хэрнээсээ ингээд тэмүүлээд байдаг. Бушуухан ирээсэй гэж дотлоод байдаг. Тэгээд хамт байхаар ингээд цаанаасаа нэг гоё байгаад байдаг. Тэврээд ингээд ерөөс ингээд тайхгүй ингээд тэврээл байгаад ингээд байдаг. Тэгээд та хоёрыг маш их санадаг шүү. Тэгээд үргэлж ингээд сэтгэлийн дэм өгдөг ингээд түшиг тулгуур болоод арыг нь баттай ингээд хамгаалаад хэнээс ч юунаас ч өмгөөлөөд хамгаалаад байдаг. Маш их баярладаг. Тэгээд одоо загансан ч гэсэн ингээд хайр тэр үгнээс нь үйлдэлээс нь бүх зүйлээс нь ингээ хайр мэдрэгддэг. Миний хоёр эгчийн. Тэгээд маш их хайртай шүү гээд маш их одоо маш их гомдоож байсан. Тэгээд тэр болгоныг ингээд гомдол нэгтгэхгүй, гомдол хэзээ ч байдаггүй. Уучлаарай гэж хэлүүлэхийг хүсдэггүй. Нэг л мэдэхэд намайг надаас өөрсдөө ингээ уучлах гуйсан байх жишээ нь. Тэгээд маш их хайртай шүү. Тэгээд үг үйлдэл болгоноос нь хайрыг мэдэрдэг тийм юм уу гэрэл цацруулсан маш гоё нэртэй тийм эгч нартай шүү дээ би чинь. Тэгээд бас нөгөө би нөгөө багадаа нэг эгчтэйгээ хоёулаа үлдээд гэртээ үлдээд тэгээд. Би нэг гарыг нь маш аймар хазчихсан байхгүй. Тэгээд нөгөө аав ээжигээ хайгаал аав ээж хайчвал эгч байгаа ягаанаас аав ээж дээр очив. Тэгээд тэгсэн чинь аймар намайг ингээл аймар өөрөө хазуулсан уйлсан мөртлөө ингээл намайг аймар аргадал аав ээж нь одоо ирнэ гэж уйлал. Тэгээд тэр ерөөс миний санаанаас ерөөс хэзээ ч гардаггүй. Манай эгч маш зөөлхөн. Намайг ингээд хатуу ширүүн үг хэлж загнасан ч гэсэн цаанаа ингээд тулт нь маш зөөлхөн сэтгэл дотроо ингээд гэмшээд уур гэмшээд маш их хайрлаад байж байдаг тийм муйхан зөөлхөн. Тэгээд эгчдээ зориулаад шүлэг уншихаар бэлдсэн. Тэгээд бас ингээд бичлэг хийгээд явахаар бас эвгүй юм байна. Тэгээд бодитоор мэдээж ингээд хайртай гээд хэлдэггүй. Их юм хэлж үзээгүй юм билээ. Баярлалаа шүү. Баярлалаа хайртай шүү гэж хэлж үзээгүй хэлдэггүй. Яг чатаар ингээд сайхан амраарай хайртай шүү гэж хэлдэг. Гэхдээ яг ингээд бас ингээд энэ бичлэгийг үзэн энэ хайртай шүү гэдэг үгийг ингээд өөдөөс хараас яг бараг өөдөөс хараас сууж байгаа юм шиг тийм мэдрэмж төрж байна. Тэгээд дэлдийн шар дүү зөндөө хайртай шүү. Тэгээд за шүлгээ уншиж өгье за. Ааштай ч гэсэн эгчдийн хайртай би. Аргадуулж хааяа зэвлүүлэх дуртай би. Алгадаад авахад нь гомдож дуньдагч араас нь аргадах эгчтэй байх сайхан. Нүгэлтэй хорвоо нүрээ буруулагч нэр төрд нь халдаж хатгаж сүлбэсэн ч нартад ээжийн дараа ээж болох эгчтэй хүн би. Тэгээ ээжийн энтэй сайхан сэтгэл дүүрэн хайр халамжаар ингээд намайг дутаахгүй үгээрээ хүртэл ингээд намайг тэвэрч чаддаг. Эгчдээ маш их хайртай шүү. Та бүгдийг чадна. Энийг ч хичээвэл угаасаа зорьсондоо хүрнэ. Зорьсондоо хүрнэ гэж тэмүүлвэл хүртгэл хүн. Тэгээд үнэхээр хайртай шүү. Ондоож байсан таныг ингээд зовоож байсан зөндөө их уучлаарай. Тэгээд цаашдаа ч гэсэн гомдоовол уучлаарай. Хайртай шүү. Зөндөө хайртай шүү. Кис кис. Хайртайхан Батбахтаа Монголын багш нарын 59 дэлхийн багш нарын 31 дахь баярын өдрийн гал холоон баярын мэнд хүргэж ажилд нь амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Аав ээж ах дүүс нь чамдаа хайртай шүү. Миний охин нартад байхгүй нандин сайхан багш хэмээх алдрыг өндөрт өргөж ардын олон хүүхдийн оюун онцыг тайлан эрдмийн оргил төрөх сайн гүү ажил амьдралынх нь сайн хөтөч болж яваарай. Охиндоо ажлын амжилт хүсэн ерөөе.